Миний төгс төгөлдөр. Алгуурхнаар би чамайг сонирхон ойртоно. Айда чи ямар гээчийн урлагийн бүтээл вэ? Хэн нэгэн гараа гарган хичээж урласан хэтэрхий сайхан давтагдашгүй уран зураг уу? Гаднаас чинь хараад гайхан биширмээр гайхалтай авьяасны төгс бүтээл. Дотроос чинь ойлгох гэж хичээх тусам донтуулж орхидог модерн бүжиг. Мэдрэхүй бодгуйгаа чамаар дүүргэсэн ч мэдэж болохгүй нууцлаг ертөнц. Маргааш нөгөөдөр хэзээ ч тайлагдашгүй маргаан ихтэй абсурд жүжиг. Инээдээр гэрэлтсэн эрхэмсэг төрх. Итгэлээр дүүрэн ухаалаг харц. Сэтгэл гижигдсэн энхрийн үгс. Сайхан бүхэнтэйгээ чамд минь би. Зүрх төөнөх халуухан тэврэлт, зүүдэнд ч мэдрэгдэх дотнохон үнэр, өхөөрдөм хөөрхөн зан аашинд чинь өөрийг минь ховсдох далдын хүч би. Сонсоод л баймаар сайхан яриа, солиоруулж догдлуулдаг зөөлөн үнсэлт, намайг уйрааж догдлуулдаг сэтгэл, нандин бүхэнтэйгээ чамд минь байдаг. Уянга яруу хөгжмийн аялгау, урлаад дууссан төгс бүтээл, хараад ханашгүй цэлмэг тэнгэр, хамгийн цэнгэг гүн тэнгис. Тэр бол чи миний төгс төгөлдөр.